Зөөх гэж юу юм бэ? Зөөх. Ил гал төрөл, ил гал төрдөг. Дээрээ шалгах их боломжтой. За энэ Баяраа гээд зохион бүтээгч байдаг. За Баяраа гээд зохион бүтээгч залуу аяны зориултын юм угсармал 100 хийсэн юм. Хэдүүлээ сонирхож үзье. Ямар хуу 100 хийсэн, ямар хуу зохион бүтээгч үе юм. За эдгээр яг гэр тент, майхан олон төрлийн бүтээгдэхүүнүүд зохион бүтээсэн аяллаа бүтээгдэхүүнүүд. Тэгээд одоо шинээр зохион бүтээсэн энэ 100-аа бас над сонирхуулж байгаа юм. Хэмжээг харж байна 1 2 төө. Хаашаашаа 2 төө юм дөрүүлж байна. Яг нь аяны зуухнууд байдаг. Мань нөхдүүдийн хийсэн зуухны онцлог тэр нь яг нь 3 литр хийсэн маш зузаан төмөртэй. Дээрээс нь яг нь аяллаа хооллолтод яг нь шарсан махан хоолоос гадна тогоо тавьж хоол хийх гоё байгаад байдаг. За 3 чулуу мэдээж тавьж манайх монголчууд бүгдээрээ л тэгж хоол хийдэг. За сүүлийн үеийн аяллаа чих хандаг бол байгальд ээлтэй аялах тухай их яригдаг болсон. Тэгэхээр газар бас гал хүрэхгүй гэдэг утгаараа бас юм зуухан давж явдаг болсон. Тэгээд зуухандаа энэ тогоо тавьдаг юм зуух гэдэг. За тэгээ овор хэмжээ маш бага юм усардаг. Усрахтаа маш богино хугацаанд усардаг юм зуухнуудын онцлог нь бас энэ зуух байгаа юм. За машаа манай зуухыг танилцж үзээч гэсэн шалтгаан нь бол за энэ зүгээр тоо тавьж хоот хийхээс гадна гэрэл мах шарах юм боломжтой зуухаа гэж ярьсан. Тэрийг одоо үйлдэл тэр функцүүдийг бас сонирхож үзье. Энэ яасан хөөрх юм бэ? Эндээ. Эндээ бас үтэй. Хүнс Хүнс авах. тавх. За одоо ингээд доторх тавцангууд нь тавигдчих байгаа. За гэрэл сэтгнүүд байна. Тогооны суур байна. За тэгээ тогооныхон суурийг аваад ингээд шууд гэрэл хийх болчих юм байна шүү дээ. За ингээ угсарчдаг. За хэдэн минутанд угсав? За 2 минутанд ерөөхдөө угсарч дууссан юм байна. За гой зуух байна. Төмөр маш зайтай. За нэлийн хүнд юм бэлээ. Би бас өргөж үзсэн хүнд. За энэ бас нэг хөөрхөн маш одоо тогоо тавиад халуун үед энэмгэр дэгээдэд ингээ бүх тавиур давцсангуудын суулаа авчих юм байлээ. Энэ худалдан гарсан юм манайхаа? Аа худалдаа гарсан байгаа. Гарч байгаа юу те? Өрсөн захиалга авч байгаа. Урьдчилан захиалга аваад эхэлсэн худалдаа ингээд гарч хийж байгаа юм байна. За сайхан. Оо гоё. За ингэ хөөхөн угсардаг ихтэй хэрнээ. Тогоо тавьдаг, дээрээс нь грил хийдэг, шорлог хийдэг ийм аяны зуух байх нэ. За гэрээ шорлог дээр хэрхэн хэрхэн ашигладаг юм тусны бичлэгээр дээр оруулнаа. За баярлалаа 2 минутанд угсарлаа.